And then another major hook for me at this time was the Lamas were saying that the mind is the source of all suffering and of all happiness. And I was like, wow, that's an amazing statement. And in the West, the presentation of the mind from the psychology of the West is kind of very limited. I mean, it's helpful up to a point, but it's limited. So then again, this was another thing that made me really want to explore Buddhism. Yeah. Өөр үнэхээр одоо номыг үзэж судалж мэдэх ёстой юм байна, суралцаж мэдэх ёстой юм байна гэж номонд намайг бац маш ихээр татсан нэг зүйл бол Бурхны одоо багшийн сургаалд бидний зовлон жаргалын аль нь сэтгэлээс үүдэлтэй юм аа гэж тэ сургадаг юм. Үнэхээр сонирхол татсан юм аа гэж тэ. Тэгэхээр энэ талаар суралцж мэдъя тийм. Миний одоо зовж жаргах бүгдээрээ надаас өөрөөс миний сэтгэлээс шалтгаалдаг юм бол энэ талаар суралцж мэдъя гэж яах аргагүй бодогдсон. Яагаад гэвэл өргөндийн одоо сэтгэл судлал бол сэтгэлийн маш их хязгаарлагдмал ойлголттой байдаг тийм ээ. Судалж мэдсэн байдаг боловч одоо Бурхны шишин шиг тийм өргөнд дэлгэр мэдлэг Okay, so now after the introduction, I'd like to talk a little bit about some basic concepts within Buddhism that sort of set a platform for us to build upon in terms of dealing with anger. Тэгээд хичээлийнхаа тухай нэг товчхон нэг өдөртгөл хэлэхэд юм байна. Тэгээд үргэлжлүүлээд бүгдээрээ одоо сэтгэлд биднэрт байдаг тэр хорт муу сэтгэл болох тийм ээ, хөнөөлт сэтгэл болох, уур хилэн, уур хорсол гэдэг юм таньж мэдээд дарж салахын тулд ямар ойлголтууд биднэрт байвал зөв юм бэ гэдэг. So then regardless of where we come from, how old we are, any particular details about us, what we all have in common is that we want to be happy. We don't want to suffer. I mean, if we look back even through today, we probably tried to do so many things just to avoid difficult experiences or unhappy experiences. All the time we were looking to be pleased, to be happy. You check. Бид нар хинж байлаа гэсэн тийм ээ, ямар ч гарал үүсэлтэй ямар улсын иргэн одоо хинж байлаа гэсэн хамаа байхгүй. Бидний бүгдээрээ ижлэхэн хүсдэг юм юу юм бэ гэхээр жаргалтай авах хүсдэг. Бид бүгдээрээ л тэрүүгээрээ яг ижлэхэн юм аа гэж. Тэгэхээр энэ үнэн үгүй юу гэдгийг жишээлбэл өнөөдөр өдөр өнгөрөөсөн одоо өөртөө өдрийг хэрхэн өнгөрөөсөн гэдгээ билээ гэдгээ ажиглаад анзаарч болно шүү дээ гэж тийм. Тэгэхээр өглөө босхоосоо эхлээд л бид нар дор бүрдээ яавал нэг жоохон жаргалтай таатай айтаахан байчих вэ гэдгийн хойноос өдөржингөө хичээж явсан байдаг тийм. Яавал таагүй хэцүү бэрх зовлонтой юмнаас зайлсхийхөв хэрхэн жаргалтай байх вэ гэдэгт л өдрийн турш хичээсэн байдаг. Тэрийг нэг эргээд ажиглаж болно. Is that true for you? Тийм үү. You can scan back through today, just today. Yeah. Өнөөдрийн нэг өдрийг л ажиглаад харж болно шүү дээ. We certainly didn't go out of our way looking for problems, did we? But maybe problems came anyway when they're not invited, but they come. Yeah. За би нэг зовёо гэд тийм ээ. Эцүү үедээ тулгарьяа гэд тэрний хойноос хөөцөлтөд гүйсэн хүн ямар ч байсан байхгүй л баг тийм ээ. Хүсээгүй байсан ч гэсэн бидэрт зовлон ирэхгүй гэсэн үг биш тийм ээ. Тохиолдсон л баг. Гэхдээ тэрний хойноос хөөцөлтөө яваагүй хаа гэж. So the Buddha's view on this is that actually our suffering and our happiness come from inner. They come from our views, they come from our attitudes, come from our moods. Our moods go up and down, our emotions go up and down. And this largely determines how we experience, moment by moment, day by day, night by night. It's coming from inside us. This is not our usual view, not usually where we look when we're having difficulties. We don't look and think that it's coming from inside. Тэгвэл бурхан багш үгж айлцсан гэхээр бидэрт бидний ихшин хорон болгонд амсаж идэлж байгаа бохоо тий би жаргалтай байна уу зовлонтой байна уу ямар байна вэ гэдэг бидний сэтгэлээс хамаардаг юм аа гэж. Тэгэхээр энэ бүхэн
одоо өөрийн сэтгэлээс үүдэлтэй байх нь тий бидний сэтгэлд одоо ямар үр хөрөнгө байгаа ямар яас байгаа тий ямар сэтгэлтэй тэгээд өөрт ирж байгаа эдэлж байгаа ам сургаа би яаж харж байна вэ гэдэг бүхнээс шалтгаалдаг байх нэ гэж. So let's check. I think that for ordinary people, our usual view is that our happiness is coming somehow from the outside, from things on the outside of us. For example, when I get that dream job, when I get that apartment, when I get that car, when I get the new iPhone, when I get the new Samsung, whatever it is, when I get those things, then I will be happy. True or not? Тэгвэл бид нар өөрсдийнхөө зовлон жаргал хаанаас ирж байна гэж яг одоо харж байна гэдэг өөрийнхөө тэр одоо бодол санаа үзэл баримтлаа шалгаад нэг үзэлтэй тийм ээ ажиглаад нэг үзээ. Тэгэхээр бид нар юу гэж боддог гэхээр за би нэг ажилтай болчихвол нэг бүх юм болчих гээд байна. Нэг сайхан жаргачих гээд байна тийм ээ. Ажилтай болчихвол эсвэл зарим нь нэг байртай болчихвол тийм ээ. Эсвэл одоо өөр тийм нэг гар утастай болчих юмсан, ийм нэг компьютертай болчих юмсан. Тэгвэл одоо ингээд болчих гээд байна гэж хүсдэг юм. Бид нар тэгэхээр жаргал өөртөө ирэх амар тайвныг дандаа өөрөөсөө гадна талаас хайдаг юм байна гэж. And then what about if I find that ideal person that I've been looking for? We think, then I'll really be happy. Yeah? And the money. If I get more money, then I'll be happy. Yeah? Better salary, or somehow people give me money, or I just get more and more material things. This will make me happy. Does it? За тэгээд бидний бас жаргал надад ирэх байхаа гэж хүсэж боддог юм юу гэхээр хавь нөхөр байдаг штэ тэ нэг үнэхээр нэг сайн үнэтэй учирчих юм бол би тэгээ жарганаа гэж тэ сайн үнэтэй сууж бол жарганаа. Тэр нь бид нар юу энэс их жаргалыг горддог гэхээр мөнгнөөс таны хангалттай сайхан мөнгөтэй болчих юм бол тийм ээ цалин маань нэмэгдчих юм бол болчих тийм үү. Тэгэл юм бол бүх юм сайхан болчихно гэд бид нар бодоод байдаг. Тэр үнэхэрийн тийм юм болоо гэж. Do we get happier? Жаргалтай болох. Maybe for a short time. Of course, you know, we have joy, we have pleasure. We're not saying that we don't, but does it last? Can we say it's really genuine happiness? Яг энэ жинхэнэ жаргал гэж юм яриад байна те. Тэгэхээр тэр хүсэж байгаа юмтайгаа учирчих юм бол мэдээж нэг төр зуурын жаргал ирнэ дээ тийм ээ амсан штэ бид нар те баяртай байна те сайхан санагдана тэр бол эрхэнд дамжиггүй тийм ээ гэхдээ хэр удаан үргэлжлэх болоо тэр гэж те нөгөө бидний хүсэж байгаа жинхэнэ жаргал мөн үү тэр. So this is what most of us spend our lives doing, is actually looking, trying to arrange things on the outside of ourselves in order to be happy for ourselves, for our children, for our family, for our society. That's what we do. Тэгэхээр бид нар дор бүрнэ тий бидний эргэн тойрны ерөөсөө энэ нийгэм тэр чигээрээ тийм ээ бидний хийж байгаа юм юу гэхлээр зэрэг дандаа өөрийнхөө жаргалыг гадна талаасаа хайдаг тий. Би ерөөсөө л энэ гадна талдаа л байгаа юмнуудыг болгочих юм бол айтайхан таатай болчих юм бол би жарганаа гэд тэгж бодож итгэсээр ирж байна. And then when we get those things, or maybe is there anybody here who's got everything that they want and they're completely contented? Let's ask it like that. За тэгвэл энд одоо өөрийнхөө хүссэн бүх юмыг олж авсан. Одоо би маш сэтгэл хангалуун байна гэж бодож байгаа хүн байна. Миний сэтгэл одоо Tim, agree? тийм хүн байна. Still need a little bit more of something. Дахиад нэг өөр нэг юм байл болчих гээд энэ даал гэд юм бай. Үргэлж нэг юм дутагдаад байгаа үстэй тий. We have to work for a bit longer, we have to work a bit harder, we can't stop yet. So where I'm going with this is that there's always some sense of dissatisfaction, some sense of something lacking.
we don't reach that point and say, okay, enough. I don't need any more. It's very difficult for us to reach that point and say we're completely contented. Байнга л нэг юм дутагтаад байгаа юм шиг тийм одоо нэг тийм байл болчих гээд байна да. Ингэчүүлдэгч гээд байна да. Ингээд нэг үргэлж бидний дотор нэг тийм сэтгэл болохгүй байгаа юм шиг дутаж гачиж байгаа юм шиг тийм сэтгэл төрж байгаа гэж тэгэхээр за одоо надад болон мэдл төрөх бидэрт их ховор байдаг штэ боллоо бүх юм байна ингээд сайхан сэтгэл хангалуун байна гэх тийм цаг үе бид тун ховор ах юм да гэж. So that's the happiness. What do we do with problems? Do we also look outside and say it's because of that person, it's because of this or that, my job, my boss, my parents, my colleagues, the government, the politicians, the weather? We're always ready to point out there. That's where my problems are coming from, outside. We think this, don't we? We live like this. За жаргалаа бид нар гадна талаас нэг юм олчвол болчих гээд ингээд хайгаад идэх юм байж тэгвэл зовлон тохиолдохоор бид нар яадаг бай хин нэгэн хүнийг өөрийнхөө гадна талд байгаа ямар нэгэн юмыг буруутгах жичлэх юм хайгаад давтгоо гэж жишээлх юм бол за ажил дээр тэр нэг хүн тэгж тийм зан гаргаад манай дарга намаа тэгж загнаад эсвэл бид нар юу яадаг улс төр энэ манай төр засаг болохгүй байна тэр хүмүүсээс болчлоо тэр нэг хэдэн 76 хүнээс боллоо эсвэл яадаг бидэрт буруутгах юм ерөөсөө дутаж гачихгүй шүү дээ цаг агаар тийм байсан учраас тэгснээс тэр тэгжэлснээс энэ ингэснээс үргэлж бид нар хаа нэг өөрөөсөө өөр юм зааж жичлэх гэж хайдаг шүү гэж. So you see, because of this thinking that the happiness and the problems are out there, then we spend our time focus very much on the outside of ourselves, trying to arrange the world just so that we and our loved ones can be happy. And even if we're successful, maybe we can have some good conditions for a time. Now, this is true, we can. But it doesn't last. And again, we have to try and rearrange everything. And we just get it right, and something else happens. There's no stability because it's the wrong place to be looking for happiness. It's the wrong place to point our finger as the root cause of our problems. Of course, there are secondary causes on the outside of ourselves, but the root causes of happiness and suffering, we have to point the finger this way, inside. Ингээд бид нар бүхэл амьдралаа жаргал зовлонгоо жаргалаа олж зовлонгоос хагацхын тулд гадна талыг эмгэлцэгцлэхэд зарцуулаад хамаг цаг заваа хүч тиймээ зарцуулаад дуусчих юмаа гэж тэгтэл гадна талынхаа юмнуудыг эмхэлж зэгцэлж айтайхан таатай болгох гэж тийм ээ надад болоод миний ойр дотны хүмүүс ингүүл жаргачиханда ингүүл зовхгүй байна да гэд тэр юмыг ингээд болгочих гээд явсаар байтал тэр яг гол шалтгаан руугаа хүрч ажиллаж чадахгүй байна л гэсэн үг байна тий. Өөр дотор хайх байсан юмыг буруу газар шалтгааныг нь хайгаад тэрийг засах гээд яваад тахлаар дими юмд хамаг хүч цаг цаваа зарцуулаад өнгөрч байна гэсэн үг байна тий. Гэтэл гол шалтгаан өөрт байгаад байсан юм шүү дээ тий. Өөртөө тэр гол шалтгаан байгаа газараа ерөөсөө олж харахгүйгээр гадна талыг засахаар төрхөн зурл эмхэрч зэгцэлдэг юм байна. Төрхөн зурл айтай таатай болдго юм байна. Төрхөн зурл зовлон бэрхшээрээс хавцдаг юм байна, тийм ээ. Тэр гадна тал гэдэг чинь зөвхөн бидний нөгөө нөхцөл төдий учраас тэр нөхцөлийг бид нар дахин засаад байлаа. Ахаад л тэр чинь өөрчлөгдөд хувьсаад байдаг юм байна шүү дээ гэж. Тэгэхээр тэр жинхэнээр зовлонгоос хагцсан, жинхнээсээ жаргалтай очрно гэдэг чинь гадна талд байдаггүй юм байна. Then we might well think, well, if I become very powerful, if I become very wealthy, if I become very famous, well respected, then I will be able to control things on the outside of myself. But this is not true. No matter how powerful somebody is and how have all the wealth in the world, still cannot control the external conditions. Not possible. So even this is not worth striving for. Заримдаа бид нар боддог би эрх мэдлийг олчих юм бол тийм ээ нэр төрийг олчих юм бол эсвэл одоо маш их баян одоо эд үлгийг эргшээчих юм бол тэгэх юм бол би бүхнийг зохицуулчих наа болгочих нь
Тэ надад одоо хангалттай л одоо их мэдл байх юм бол би болчих гээд байна гэж бодоод байдаг тэ. Гэтэл тэр бүхнийг хичнээн их одоо ихээр ирхшээлээч гэсэн нөгөө нөхцөл болгоныг засаа залруулад өөрийнхөө хүснээр тэр жинхэнэ амар амгалантайгаа жаргалтайгаа уучирч байгаа гэж байдаггүй байна. So the Buddha's essential message is that true happiness, genuine, lasting happiness, is to be found within our own mind. Sometimes we say heart. Mind, heart. It's never going to be found in the things outside ourselves, the possessions, the people, the situations, the travel, whatever we can think of outside. It's not where we're going to find it. It's right here within us, in our heart. Тэгвэл бурхан багш ерөөсөө л юуг биднэрт ухааруулж ойлгуулах гэсэн альцсан сургаалуудынх нь гол одоо нэгэн чухал зүйл нь юу юм бэ гэхлээр зэрэг бидний хичнээн их тэмүүлж хүсээд байгаа тэр амгалан жаргалан гэдэг юм чинь яг өөрт чинь байдаг юм байна шүү. Сэтгэл зүрхэнд чинь байдаг юм байна шүү, тий. Гадагшаа хичнээн тэрийг хайгаад алс холын газар аялаад тийм ээ одоо ямар ч их мөнгө төгрөг цөрөнгө мөнгөө зарцуулаад хайгаад олдохгүй юм байна тий. Яг тэгвэл байхгүй юм чи гадна тал байхгүй юм чи хичнээн яаж ч хайгаад олдохгүй юм байна. Харин өөрийн сэтгэл зүрхэн тий нэст өөрийн сэтгэлээс хайх юм бол тэнд оршиж байгаа юм байна шүү гэж альцсан. So as always we say too with the teachings that don't just believe what you're hearing. Check out. When you go into your life, think about what you heard and check in relation to your own experience, is it true or not? This is the way that you will gain true or accurate realizations about your reality, about the reality of the world. Not just because you heard something and you believed it, you need to be like the analyst, really checking thoroughly. Is it true or not? Always ask yourself this. За тэгээд бас бурхан багш үрж альцсан гэхэлэр зөвхөн миний хэлсэн төдийгээр хэлсэн гээд энэ бүхэн битгий итгэж үнэмшээрээ гэж тий. Үргэлж ажиглж шинжилж байгаарай гэж. Яг л одоо эрдэмтэн хүн шиг судлаач хүн шиг юм уу тийм ээ. Энэ бүхнийг ажиглаж судлаад энэ үнэхэрийн тим юм уу? Үнэн юм болоо гэдгийг тий. Би өөрийнхөө амьдралд надад юу тохиолдож байна тий. Тэр бүхэнтэй харьцуулаад жишээд ингээд ажиглаж шинжилж байж тэгээд дараа нь үнэмшээрээ гэж альцсан. Тэрээ. And then something else that we all have in common is that we have extraordinary potential. So we can call it Buddha nature. In contemporary language, we can say extraordinary potential to remove, or gradually eliminate, or no, let's say gradually remove and totally eliminate all negative qualities in our mind. In other words, all sources of suffering. And at the same time, we can cultivate, we can perfect all good qualities, the source of true happiness, lasting happiness. So there's not any one of us that doesn't have this potential. In fact, there's not any one sentient being that doesn't have this potential. So know you have this incredible potential, this great treasure within you. This should be where we put most of our attention in our life, to discover this, to uncover it, to realize it, to become completely happy, virtuous. Then we can really help others because we're qualified to do so. Yeah? Not just kind of saying some words, but we're actually living it. So this is our potential. Ингээд өөр одоо бурхан багшийн айлцсан бидэрт одоо нээж өгсөн юм нь юу вэ гэхлээр айлцсан сургаал нь юу вэ гэхлээр зэрэг амьтан бүхний сэтгэлд бурханд бүтэх мөн чанар байдаг юм аа гэж тий. За тэрийг одоо юу гэж өөрөөсдийнхөө ойлгоно тэр тийм нэг хэрэггүй ариун уг мөн чанар байдаг юм аа гэж тий. Бидраа салгаж сэтгэлээс мань салгаж болохгүй өөрийнх нь уг мөн чанар юм байна тий. Тэр нь одоо бурханд бүтэх мөн чанар. Өөрөөр хэлбэл сэтгэлд байдаг гин болгоно арилгах. Бидэрт ямар зовлон бэрхшээлийг үүдэгч ямар гин байна вэ? Тэр болгоныг бид арилгаж ариусгаж болдго юм байна гэж. Тэгээд дараа нь жаргал амгалан болгон үүдэх тэр эрдэм болгоныг бид нар сэтгэлдээ дэлгэрүүлж болдго юм байна гэж. Тэгэхээр тэгэх чадвар биднэрт чадах биднэрт бүгдээрэнд нь байдаг байх нь шүү дээ. Тэр нь яг ижлэхэн бид нар бас хоорондоо тий
тэр чадвараараа хөгжүүлж болох, арилгаж болох гэдэг тэр чадвар маань биднэрт одоо чадах маань уг чадах нь биднэрт бүгдээр адилхан байх нь тий. Тэгэхээр энэ амьдралын зорилго юу байж болох вэ гэхээр өөрийн тэр уг чадвартаа хүрэх чадвартаа хүрэх байх нь шүү дээ тий. Тэгээд гин бүхнээс хагацаад эрдэм бүхнийг төгс олчих юм бол бид нар яах вэ? Буцаад амьтанд жинхнэр тусвал тусыг нь бүтээж чадах нэ гэж. Тэгэхээр энэ одоо амьдралын зорилго, ийм сайхан зорилго, түүнээс одоо дээгүр сайхан зорилго гэж юу аах вэ? So to start this process, or maybe you've already started to continue it, it's really important that we learn about and unpack what are emotions, and really understand what they are and how they can be transformed, so that we can utilize our mental energy in the best possible way to actualize our inner potential. Тэгэхээр энэ зам мөрд одоо та хэд зарим нь аль хэдийн гарсан бизээ гэж тэгвэл энийг улам цааш нь одоо лавшруулад тий тэгээд өөрийн сэтгэлд байгаа хор хөнөөлтөй тэр муу сэтгэлээс хагацах гэж байнга хичээж шандаад түүнийг яаж одоо эрдэмт сайн юм болгож хуургаж өөрчлөх юм бэ? Тэгсээр тэр биднэрт байгаа уг мөн чанараа яаж таньж мэдэх юм бэ? Түүндээ яаж хүрэх юм бэ гэж байнга хичээж шандаж байх хэрэгтэй юм байна шүү.